Сайн байцгаана уу хүнд үзэгчдээ. Өнөөдөр манай DeFacto нэвтрүүлгийн зочноор Bat Solution Partners компани тууцын дарга Монголын давны холбооны тэргүүн ноён Ванчигийн ганц зориг оролцож байна. Сайн байна уу та? Сайн байна уу та? Эхлээд та бүхэн энэ та олон нийтийн ажил хийдэг. Монголын давны холбооны тэргүүн, Монголын тусгай олимпийн хорооны хүн бас тийм ээ. Мөн цахим өртөө холбооны удирдах зөвлөлийн гишүүн. Мөн Global Teacher Prize Academy гишүүн юм олон нийтийн ажил байгаа. Эхлээд юуны өмнө та бүхэн давны холбооны тухай ярья. Энэ давны синдром гэж ярддаг. Энэ бол үнэхээр нийгмийн хувьд тулгарсан асуудал энэ да аль зэрэг хэмжээнд байгаа юм бэ? Тэрийгэ бид яаж шийдэж байгаа юм бэ гэд нийгэмд одоо энэ тухай та одоо хамгийн сүүлийн тоо баримттай энэ мэдээллийг өгөөч. Яг наад асуултыг чи асууж бид нэг 10 жилийн өмнө одоо баг 10 жилийн өмнө энэ төрийн бас байгуулалт байгуулж жила. Тухайн үед бол байдал өнөртэй харьцуулчихгүй байлаа л да. Хүмүүсийн мэдээлэл авах боломж дээрээс нь чадвар, хүмүүсийн хэлхээ холбоо, мэдлэг боловсрал, ерөнхий мэдээллийн түвшин энэ төргээд ерөнхийдөө дэлхий дээр статистик байдаг. Дунджаар 700 төрөл тутам нэг даунтай хөхөд мэдлэлтгэ гэдэг. Тэр нь болохоор Монгол байноу, гадаад байноу, шар арьстай нь, хар арьстай нь ерөөсөө хамаа авахгүй. А одоо хүртэл үний яагаад ийм даун синдром буюу ийм илүү хоромсолтой төрдөг гэдэг шалтгаан тодорхойгүй. Магадгүй одоо энийг тодорхойлсон нь хамгийн түрүү Нобелийн шагналыг авах байх л та. Тэгэхээр Монгол зүгээр дунджаар нэг жил болгох нэг 70-80 мянган шинэ хүүхэд төрдгөө гэж бодоход 700-д нэг гэхлээр нэг тоор хаяж нэг 100 хүүхэд бол мэдлж байгаа байхгүй хамгийн багтаа. Тэгээ сүүлийн нэг 10 жилийн тренд ингээ харъя ихэд ер нь хэдэн мянгаар яригдах тийм хүүхэд байгаад байгаа. Тэгээ харамсалтай нь өнөөдрийг хүртэл яг нэгдсэн тийм яг даунтай хүүхэд хэдэн хэд бай, даунтай насан турсан хүүхэд нэг тоо баримт ерөөсөө багахгүй. Энэ мэдлэг мэдээлэл нь ч гэсэн сайхныг хүртэл ерөөхдөө нэлээд юм хязгаарлагдмал байсан л да бүх төвшөндөө. Тэгэхээр итэр их эцэг эрүүл сар бол байх гэдэг сүл хамаарад үл хамаарах. Хромсоо хромсоомын яг ийм нэг хромсоом нь илүү хромсоомын тухай араа дэлгэрэнгүй ярьж өгөөч. Хүн чинь өөрөө тийм 23 хос хромсоомтой байдаг. Тэгээд 46. Тэрнээс ерөөхдөө ихэвчлэн бараг 94-5% хувьд нь нийт даунтай хүмүүсийн 21 дэх хромсоом нь 2 биш 3 буюу трисомий гэдэг. Тэмч учраас трисомий 21 гэдэг нэршил нэлен тим түгээмэлээдэг энэ салбарт. Тэгээд 3 сарын 21-ний дэлхийн давааны өдөр болж тэмдэглэдэг. Яагаад гэвэл 21 дэх 3 гэдэг утгаараа. Яа нэлен том одоо арга хэмжээ болдог дэлхийд даяар. Монголын давааны албаас сүүлийн нэлен хэдэн жилийн өдрийг ингээд тэмдэглээд хүмүүс нөгөө мэдлэг мэдээлэл өгч урмаар ингээд бас баггүй ажлыг хийж байгаа. Тэгээд энэ бол яг үүтэ одоо генетик санамсаргүй алдаа л гэж тайлбарлаж байгаа. Тэрнээсөөш бидний одоо яг зарим хүмүүс утаа мота идэж явах хүнстэй холбож тайлбарлах гэж оролддог боловч одоогоор яг шинжлэх ухааны төвшөнд тэр нь шууд корреляц хамааралтай гэдэг юм бол одоо хэнтэ гараагүй байгаа. Тэгээ шалтгаан нь юм ихээр тодорхойгүй багт. За ингээ хүүхэд генетик юу одоо тийм одоо юм генетикийн алдаа болжээ. Нэг хромосом илүү байна. Тэгээд тэрийг бид нар даун эсвэл нөгөө нээсэн эрдэмтнийх нь нэрээр нэрлдэг байлаа тийм үү? Нэрлж байгаа өвч. За ингээ за тэгээд за одоо хинт чинь одоо ингээ хүүхдүүд ингээ чиний өөрөө ямар сонгож байгаа байж тэгэл. За ингээ гараад ирлээ хүүхэд. Хизээнээс мэдэгдэдгийн тэгээ яасан дээр юм ер нь юу хийгдэж. Яг уу барууны улсуудад болохоор одоо нэг хүн чин эмхтэй хүн жирэмсэн болохоор заавлах шинжилгээнүүд өгдөө штэ. Одоо монголч гэсэн тэ доохон шинжилгээ сахуулаад баруунд бол яг тэр багцт нь болохоор яг энэ давны тодорхойлох шинжилгээ альбиасаар орцсон байдаг. Тэгээ тэр нь үн төлбөргүй улсаас бүх юм хангаад Монголд олон систем рүү хараах орж амжиг байгаа. Яг аюу олон янзын арга байдаг л да. Цусаар авч болно. Гэхдээ тэр нь хамгийн эрсдэл багтаа мөртлөө их хүүхэдтэй. Магадлал нь одоо арай өндөр биш те. Ерөнхийдөө нэг 50-60% ч гэдэг юм уу. Хамгийн өндөр магадлалтай нь яг нь ургийн ус руу
зүү хатгаж авдаг. Тэр нь болохоор үр зурбах магадлал өндөртэй боловч аюу өндөр магадлалтай даунтай үгүй юм уу гэдэг нь тогтоодог. Тэгээ баруунд бол аль аль арга нь хэрэгэлдэг. Эцэг хин хэрвээ хүсэх юм бол эрсдлээ өөрөө даагаа тэр ургийн ус руу хатгах шинжилгээнд чинь хийлэгдэх жишээ. Монголд бол одоохондоо тэр ургийн усыг би сайн мэдэхгүй байна. Гэхдээ цусаар авах шинжилгээнүүдийг улсын бол хувийн хэлбэрээр эхэлсэн байгаа. Саяхан хэдхэн 7 оны өмнө Гэлстүвтэй хамтраад манай албаа яг нь Гэлстүвийн хамгийн сүүлийн тооны төхөөрөмж оруулаад ярьсан байлаа. Бүөр ингээд хормсомын төвшин зургийг наагаад эвлүүлээд тэ өөрөө өгөөд тэгээд яг даунчи өөрөө дотроос ингээд трисом 21 тэгээд мозаик энэ төрөв бас 3 4 төрөл байдаг. Тэмнээсээ хамаараад зарим нь бас удамших эрсдэлтэй, зарим нь нөгөө өөрөө яах ч юм өртлөө им үндгийстэй, ир үндгийстэй нийлгэхлээрээ нөгөө нэг юуг нь бүтцэн нэвдээд нөгөө вирустэй гэж гэдэг шиг тийм хүртэл нэг олон янз байдаг байхгүй юу. Гэхдээ тэд нар айгүй ховор. А гол юу нь болохоор тэр генетикийн санамсаргүй алдаа гэдэг тэр юм 21 байдаг. Тэр бүх юм Монголд хийдэг болцсон байгаа боловч үн өртгийн хувьд нэгт одоо нэг баруун нэг шиг тэр нийгмийн дадгалт, эрүүл мэндийн дадгалт нь хамруулад ингэж яаж арай амжиг байгаа. А дээрэс нь бас яг ингээд нарийн шинжилгээ сайн нэг олон төрлийн мөрлөнд ингээд яриад удамчдаг удамшгүй ярих гэхлээр бас манайхны хувьд а эмнэлгийн эмч мэрэгчлүүд боловсон хүчний бас асуудал өнөхөр толгорч байгаа. Гэтэл Монгол энэ шинжилгээ ороод ирцэн. Ороод ирцэн байгаа. 10 жилийн өмнө баахгүй. Ихэнх хүмүүс хамгийн ойрхон одоо Бээжин, Сеул одоо юу гэдэгтэй Шанхай энэ төргээл яваал орс морс. Тэр хинч тохиолдож мэдэх учраас залуу хэсгүүд ер нь нэг шалгах тийм шаардлага бий болд юм байна. Баруунд нэг шаардлагатай заавал хийх ёстой үнгүү хийдик уус нэрвэст юм байна. За. Тэгвэл би танд айгүй сонин өнцөг хэлэхэд яагаад төрхөөс өмнө ингэ шалгуулад нэг хүүхэд нь эрүүл хүн чинь эрүүл хөхтэй болохыг хүсээд тэгж байгаа шүү дээ тий. Тэгээ мэдээж магадгүй дийлэнх эцэг эхчүүд нь хэрвээ даунтай хөхт байж магадгүй их юм бол нөгөө абортонд орох үр зүйл болох арга хэмжээ авах хэсгээ ингэ шийддэг. Аа тиймэрхүү тенденц явж байгаа. Сая сүүлийн нэг 10 жилийн дотор ялангуяа Европ болон Америкт яаж нэсэргээр болцсон. Даунтай хөхт оо энэ яг бид нарт одоо бурхнаас заяасан бэлэг байна. Бүр тийм хилц мэлц байдаг л да одоо нөгөө зүүнний үзүүр дээр тогтож ирсэн одоо будаа тэгээ нэг хүний амьдрал одоо даунтай хөвгтөд тэгж билэгдэж байгаа байхгүй. Тэгээд нэг хилцэн болохоор бурхан яг танаа гэр бүлийг л одоо жишээ нь энэ хөвгтөд яг асарч тэ хүмүүжил чадна гэж зориудаар ингэж илгээж байгаа та нарыг одоо чаленж хийж байгаа ч гэдэм сорьж байгаа одоо хариуцлага өрүүлж байгаа тийм юу гэдэг тийм хилц гарцсан. Тэгээ одоо баруун эсэргээрээ даунтай хөвгт төрүүлэх одоо тенденц нь эсэргээрээ их болцсон. Тэгээд тэр бол ингээд бас аюул олон жилийн хандлагын өөрчлөлт явагдсан статистик үзүүлэлт харуулж байгаа юм байна. За ингээд тэгээд ямар тэгээд хүүхэд за даунтай төрлөө тэгээд юунд анхаарах ёстой юм хөгжилд нь бас хүмүүс орчин нийгмийн яаж анхаарах ёстой юм тэр хүүхдийг яаж хүлээж авах ёстой юм тэр даунч нь эмшигдэдгүү үгүй юу талаас нь ярьж байгаа. А би тань нэг хоёр өнцөг өс юм хэлээ. Эхнийх нь болохоор дауны холбооны маань эрхэм зорилго нь Монголын даунтай иргэн бүрийг Монгол улсын татвар төлөгч болгоно гэдэг одоо нэг үгээр хэлүүлж байгаа амбицтай нэг үгээр хэлбэл ингээд зарим хүн жоон бүтшгүүч юм шиг юм зорилго байна. Тэр үгээрээ өөрөө энэ философи хувьд айгүй том зорилго л да. Ажил бол татвар төлнө гэж тэр юм чи ажил хийх гээд байна да. Тэ? Улсад ажил хийж татвар төлөх гээд. Ажил хийхэд бол тухайн хүн чин доор хаяж нэг мэрэгжлийн боловсралтай байх хэрэгтэй тэ. Техникийн ч юм уу анхан шатны дараа нь боловсралтай байхын тулд тэр хүн ажил хийхэд бол эрүүл байх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл боловсрал эрүүл мэнд ажил эрхлэлт гэдэг гурван одоо тулгын чулууг манай даавны холбоо тулгын гурван чулуугаа болгоод энэ дээр яг стратегийн зорилтоо тавиад ажиллаж байгаа. Тэгээд яг энэ гурвыг ингээд даавнтаа хүүхэд бол иргэд дээр яхаар яг үндэ төрийн бус байгуулах гэсэн төрийн их ажил болоод байгаа байхгүй. Тэгтээ сүүлийн хэдэн жилүүдэд бол үнэхээр ингээд төр засг нь ойр ойрхон солигдоо, дээрэс нь шинэ ирж байгаа хүн болгонд бид нар мэдээл цаг алдаад тэр хооронд ч бас ингээд технологийн бол аягүй их өөрчлөлтүүд явагдаад байгаа учраас бид нар өөрсдөө зүгээр суухаас та байхан арахгүйгээр ингээд өөрөө өөртөө ингээд юм хийгээ явж байгаа. А яаж бид нар гэдэг маань хэм блэ? А даавны холбоо болон түүний эцэг эхчүүд, манай албан бүртгэлтэй эцэг эхчүүд гэдэг бид нар хичнээн хөөхт одоо байдیں۔ Одоогоор бид баг 200 шахуу хөөхтөд бүртгэлтэй байгаа. Тэгэхээр харамсалтай нь бүртгэлтэй л болохоос биш одоо хөдөө орон нутгаараа бид нар өнөөдрийг хүртэл хангалттай ажиллаж чадаагүй. Энэ оны сүүлээс эхлээ бид нар одоо эцэг эхчүүдийн группээ аваад ерөөхдөө аймагуудаа бүсчилж хувааж байгаа. Тэртлэг өөртөө ингээд авчиж сургалтыг бүртгэл ийм юм ажиллаж байгаа. Хүүхдүүд маань өөр оюун санааны хувьд зүгээр. Оюун санааны хувьд болохоор зүгээр биш. Даунтай хүүхдийн ялагдах нь IQ гэдэг тийм үү? Оюуны итгэлцүүр нь чирийн хүүхэд хүмүүсийг бодох юм бол доогор байдаг.
За. Тэгтээ дотроос нэлээд олон төрөлтөө. Нэлээд гайгүй нь болохоор баг энгийн хүмүүс ялгархан байхгүй. Англи хэлээр чөлөөтэй усч ашиг яадаг. Төвд хэл сурж байгаа хүмүүс байна. Хоёр уур хилтэй. А дундаж тэг нэлээд хүн хэлбэрийн гэсэн ингээд нэлээд олон хэлбэрүүд байна л да. IQ-гээс хамаарат. Тэгэхээр энгийн хүмүүстэй харьцуулахад хүнтэй харьцуулахад одоо юу гэдэг чинь усаа уу гэд ингээд хэлэхэд энгийн хүмүүс бол нэг сонсоол ойлгох бол тэ а дундаж хүүхэд нь бол 2 хэлжэж ойлгоод жоохон хүн хэлбэрийнхт нь бол 5 10 хэлжэж ойлгох хэмжээний. Огт юм бол ойлгохгүй биш. Тодорхой хэмжээнд ойлгоно. Удаан, давталтай юм энэ дээр яа. Дээрэс нь зарим нь өөрөө илэрхийлж чаддгүй байх, зарим нь илэрхийлж чадахгүй. Зарим нь бол жишээ нь хүн хэлбэрийнх нь бол хэзээч одоо бичиг үсэг сурах боломжгүй. Зарим нь болохоор бас ярьж чадахгүй. Дохио зангаар юм. Гэхдээ имийг аюулгүй ойлгоод өгдөг те. Тиймэрхүү бас нэг онцлог шинж тэмдгүүд байдаг. Тийм учраас ингээд нэгцсэн нэг тийм сургалтын хөтөлбөр ч юм уу тийм терапи маяг эмчилгээ юм гэж ерөөсөй байхгүй байна. Тэгэхээр хүүхэд болгонд тааруулсан тэр ихлэ онцлог юм гаргаж ирж байгаа тэгдэг юм. Тэгээд ярьж хэлэх хариу үйлдэл реакц үзүүлэх нь ямар асуудалгүй. Аа нэг ойлгосон юм бол дэстэй гараад. Тийм. Тэгээд яг хамгийн гол онцлог юм нь болохоор нөгөө хар буруу санаа гэдэг юм ерөөсөй байдаг байхгүй. Хүн хуурна, хутлаа ярина, тэ? Ялгаж харьцсан ч гэдэг юм уу. Тим юм өстө ерөөсө байхгүй. Тэр нь хийсэн үйлдэл 100% итгэдэг. 100% итгэн. Тэгэл тааралцсан юм болгоно тэрч авч үнсэл ах их чаа вэж гээл. Тэр ерөөсө юу байдгүй. Тэр нь айгүй тийм онцлог ерөөсө. Тэгээ тэрийг ингээд хараад бас заримдаа бид тэр өөрсдөөсө ичдэг байхгүй. Тэрийг ч ярьдаг байхгүй нөгөө. Сая сүүлд бас сарын өмнө Монгол ээжтэйхэн бас ярилцлаганд оруулаад тэгэхээр манай нэг багш хэлжсэн нөгөө. Бид нар одоо ингээд хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийг даунтай хүмүүсийг нийгэмшүүлнэ гэж яриад байгаа. Яг үүндээ бол би өөрөө ингээд сургуулийн хүмүүстэй харьцаж байгаа. Энгийн хүмүүсийг нийгэмшүүлэх асуудал нь энэ хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс нийгэмшүүлэх асуудлаас бэр хамаагүй илүү хурцтмал асуудал Монголд болчиход байгаа шүү дээ. Та нар энийг ойлгооч гэж яг хэлж хэлжсэн л та. Дауны синдромоос гадна бусад янз бүрийн шалтгаанаар тий сүулдэ хөгжлийн бэрхшээлтэй болсон гэж бид ярьдаг. Дээр үед одоо янз бүрийн тахир энэ гэж ярьдаг байсан. Тэгэд энэ бүх хүмүүсийг яг адилхан амьдралаар, эрүүл хүмүүстэй адилхан, бас яг адилхан хүн байгаа гэдэг нэгдүгээр нийгмийн үед хүлэн зөвшөөрмөр байгаа юм тийм ээ. А хоёрдугаарт хүлэн зөвшөөрсөн. Тэгээд дараа нь тэднийг чадлынхаа хэмжээр туслах урам зориг өгөх хэрэгтэй юм шиг байгаа юм тийм ээ. Тэг тэр хүнд өгж байгаа урам зориг бол зүгээр эрүүл саруугаа хүнд өгж байгаагаас их хүчтэйгээр хүнд өөрчлөлт өгж байгаа шүү дээ. Тийм. Тэгээд энэ нэг хандлага бол дэлхийд даяараа бид энэ пара олимпийн гэж яриад ш, тусгай олимпийн одоо бүхэл бүтэн ийм том олимпийн дараа заавал тэрийг хийдэг ийм сайхан уламжлал хүн төрөлхтөн бий болгочлоо. Тийм. Ийм энэ та пара олимпийн хороотой та холбоотой хүн саяхан та нар Австри явсан. Энэ тухайгаар ярьж өгөөч хин оролцсон, яасан, хизэнээс бид юу н оролцдог болсон юм. Энэ дээр гурван ялгаатай том олимпизм, олимпийн хөдөлгөөн байгаа. Ингийн олимп, тэгээ 4 жил тутам өвөлзөөнийхээ явдаг. Олоос олимпийн ороо. Хоёр дахь нь пара олимп. Пара олимп болохоор тахирд туу эрэгтэй ха. Өөрөөр хэлбэл оюун ухааны зүгээр үе мөчтэй хөдлөх эрэгтний хувьд асуудалтай хүмүүс ээ пара олимп. Тэр нь өөрөө пара олимп маань олон улсын олимпийн орооны харьяа байгуулга байхгүй. Тусгай олимп буюу спешиал олимпикс гэж бидний нэрлэдэг нь болохоор оюун ухааны хөгжлийн бэрхшээлтэй иргэд хүүхдүүдэд зориулсан олимпийн болон хүмүүнлэгийн том хөдөлгөөн байгаа. Энэ нь болохоор олон улсын олимпийн оронд шууд харьяалагддгөө. Гэхдээ яг параллел төвшин ажилтдаг 5 цагэрэг хэрэгэлдэг өөрийн гэсэн логотой тийм байгууллага юм. Тэгээ энэ байгууллагын түүх нь өөрөө яг одоо 50 жилийн өмнө 1968 онд Кеннеди тухайд Америкийн ерөнхийлөгч байхад түүний эгч нь энэ хөдөлгөөнийг үүсгэсэн байдаг. Дүүн тухайн эгчийн дүүн өөрөө оюуны хөгжлийн бэрхшээлтэд төрөөд тэгээ ингээд нэг нийгэмшүүлэх гээд ингээд та бид хоёрыг ярьж байгаа асуудлыг яхад тухайд Америкийн нийгэмч айгүй хүнд байсан байх л да. Бүр амар ялгуурлан гадуурхдаг. Бид нар нөгөө мэддэг нийгэм нь болохоор түүх нь болохоор хар арьснуудыг л гэж гэсэн тэрнээс бүр 7 дор төвшөнд байсан байгаа байхгүй яг түүх мөхөний үзэл бүр амар бид нар орчлоо телевизүүд дээр гарч ирсэн ингээд бүр шорон морн ингээд хорддог хүмүүст үзүүлдэггүй ингээд бүр амтны өрөөлөн шиг бүр тийм байсан байгаа байхгүй тэг ийм байж болохгүй гэд мань нэр өөрийнхөө одоо гэрийнхээ цэцэрлэгт хүрээлэн нийт 12 дүүхт юм спортын тэмцээнийг зохион байгуулж эхэлжсэн болоо JFK юу их чин Юнис Шравер гэд JFK-ийн их чин тэгээд манай ерөнхийлөгчийг одоо дүүгээ ерөнхийлөгч байгаа дээр нь Америкийн хөгжлийн бэрхшээлтэй иргэдэг нөгөө анхны конвенц хуулийг бүр ингэж пуш хийж лоббисера батлуулж тэм гавьяатай эмэгтэй. Тэгээд манай юу олж харсан мэгээ тухайн үедээ энэ бол зөвхөн хүний эрх ээ. Энэ бол ялгаагүй хүн. Тэгэхээр бид нэр хүний эрхийг өөрсдөө амар зөрчиж гээ.
Гэхдээ энэ хүмүүсийн нийгэмшүүлэхин тулд хамгийн боломжтой арга нь спортоор дамжуулж тухайн хүмүүсийн нийгэмд ил гаргахаас гадна нөгөө хүмүүсийгээ бас энэ хөдөлгөөн нь тий биеийн тамир гэдгээр joy одоо биеийн тамираар одоо дамжуулж нөгөө хүмүүс тэмцээн уралдаанд орох босод хүмүүстэй адилхан гүйж хараач баялалцсан цэнгэх тий тэр бүх юмыг нь хийх ёстой байна гэдэг. Одоо 50 жилийн хугацаанд өнгөрсөн 50 жилийн хугацаанд одоо баг дэлхийн 180 гаруй улсад энэ хөдөлгөөн ингээд аль хэдийн хүртсэн. Яг бусад олимпиадад адилхан 4 жил тутам олимпийн хөдөлгөөн зохион байгуулдаг, уралдаан тэмцээн зохион байгуулдаг. 4.9 баг 5 саятын бүртгэлтэй тамирчдаа болцсон юм том. Гэхдээ эдгээр өөрсдөө энэ статистик аюул голдог байхгүй. Яагаад гэвч? Яагаад гэвэл дэлхий дээр нийт 7 тэрбум орчим хүний 1 тэрбум орчим хүн нь хөгжлийн бэрхшээлтэй гэдэг юм. Ямар нэгэн заавал оюуны биш. Нөгөө тахирд туу янз бүр юмгээ ороод. Тэн дундаас яг ялгаа тоолох нь бол 200 сая хүн яг оюуны хөгжлийн бэрхшээлтэй. Тэгээд навсарсан янз бүрээс эмгэгүүтээ төрөх тохиолдол. Янз бүрийн шалтгаанаас ордог. Тэгэхээр ингээд нөгөө тэр гудамжинд хөтлөө явж чадахгүй юм чи яаж гэдэг эмгэлэгт үзүүлээл те сургуульд явуулаад явах үү. Тэгэхээр ингээд тэр маягаараа ингээд бас эрүүл мэнд нь дундаж наслтан жоохон байгаа юм. Зөв миний таамаг шүү. Параолимпик гэдэг тусгай олимпиад. Тусгай олимпиад. Та сая тэгээд тийм тусгай олимпиад тэр юу болсон гинэ Австрид. Тэгээ энэ яг жирийн олимпиадтай адилхан 4 жил тутам том наадам болдог. За. Бид нар өвлийн олимпиад албан ёсоор анх удаага сая энэ 3 сард оролцоод. За. Бараг 14 тамирчин тэгээд багийн дасгалжуулагч багш ахлагчтайгаа нийлээд 17 оны албан ёсны бүрэлдэхүүнтэй медигийн баг гээд 20 гаруй оны бүрэлдэхүүнтэй оролцоод бид нар чинь багаас 10-аад медаль авлаа. Спортын 3 төрлөөр оролцсон. Сасны гуталтай гүйлт, цан, тэгээд бөмбөгтэй хоккей гээд. Энэ бол одоо анх удаа аль бас оролцож байгаа гэдэг асар том амжилт. Бөмбөгтэй хоккейн баг маань ерөөхдөө бараг алтан медаль авах боломж ийсэн. Би өөрөө багийн ахлагчаар явсан учраас тасалжуулагч хэрэг ингээ яваад тэгээд анх удаа орж байгаа. Хэдэн хүүхэд ордё? Тэр нь болохоор 10 хүүхэд ордё. Яг 5 хүүхэд талбай дээр 5 хүүхэд зам. Эхтэй хүүхэд, эмэгтэй хүүхэд. Манайх дандаа эрэгтэй хүмүүст авч явсан. Тэр нь unified sport гэдэг төрлөөд байхгүй. Хамгийн гоё концепц нь тусгай олимпиад. Багийн спортууд дээр тухайн багийн гишүүдийн 20% нөгөө эрүүл тамирчид үлдсэн 80% ч юм уу ингээд хөгжлийн бэрхшээлтэй нэг баг болж тоглолт байхгүй. Аа за за. Тэгэхээр тэр нь нөгөө нэг өөрсдөө бүр яалж ярьж нөгөө эрүүл хүмүүсд нь ингэж мундаг тоглохоос илүүтэйгээр нөгөө нэг хүмүүстдээ боломжийг гаргаж ингэж гол оруулж хүмүүстүүдийг баярлуулах, нөгөө эцэгчүүд нь баярлуулах тим юутай концепц та. Айгүй гоё юу. Тэгээ тэн дээр манайх нөгөө тийм холимог багт нь энгийн хүүхдүүд болон хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдтэй эрэгтэйчүүдийн багаараа оролцоод шагналт 4-р байранд орсон. Нэг баг 60-аруу баг оролцсон. Тэр тий айгүй гоё юу болсон. Тэр бичлэг бид нар видео нэвтрүүлгийг гаргасан байгаа. Тэгэхэд бол энэ тэмцэн дээр нийт 177 улсын 3500 орчим тамирчид, хэдэн мянган сайн дурынхан, 7000 орчим одоо VIP ч очоод тий тоглохтой хүмүүс ингэж очиж оролцож байсан. 2 жилийн өмнө бид нар Лос Анжелес бас анх удаа цоны наадамд оролцоод бас нэг 10 орчим медаль авч ирсэн. Чууда бохоор, бүгдээр, ширээний тенсээр. Өөрөөр бид нар одоо дэлхийд ингээд альбиасны гишүүн болдод ингээд хүүхдүүд маань аль хэдийн манай 1-2 хүүхд төртл ингээд ESPN-с шалгаруулад түүх нь Монгол хүүхдийн түүхийг дэлхийд яар Лос Анжелес олимпиадаар цацсан байгаа. Сая манай нэг хүүхд маань аутизмтай хүүхд маань Зүүн Азийн хүсийн илч тамирчнаар сонгогдоод хүний эрхийн асуудал, хөгжлийн бэрхшээлтэй хүний эрхийн асуудал Монгол гэдэг сэдвэр бүр англи хэл дээр сая Австрид ихтгэл тавилаа л да. Энэ бол ингээд бид нар боломжийг олгож чадвал манай хүмүүсд бүх боломж потенциал нь байгаа. Юу нь бол бидний энэ байгуулж байгаа нийгэм чинь хүн болгонд түүний дотор хөгжлийн бэрхшээлтэй хүмүүстэй, Down-ны синдромтэй, аутизмтэй бүх хүмүүст өөрийгөө илэрхийлэх эрхчлөөг өгж шин. Яг үнэ. Тэгэхээр тэрийгээ бид ашиглах хэрэгтэй байна. Тэгээд бид амьдралаа тэрийг харин ч тэр хүмүүсээс улам их урам зориг авахар тийм үйлдэл болж ийн лээ л дээ. Тэгээд таны Австрас босч ирээд хийсэн таны хийсэн нэвтрүүлгийг энэ харсан. Тэгээд тэрэнд их урам зориг орсон би. Тэгээд таныг өөрийн ашгүй та ирлээ. Баярлаа. Тэгээд нэг ярьж байна. За одоо хоёлаа яриага жоохон шилжүүлээд би хугацаа багч гисэн би тантай таны хийж байгаа юмны тухай ярихгүй бас өнгөрч болмооргүй байна. Та ягаад гэвэл өнөөдөр одоо Монголыг өөрчилж авч явах шин залуу үеийн сайхан тод төлөөлөл Австрали, Япон улсуудад бизнесийн удирдлагын болон цахим бизнесийн удирдлагаар мастер хамгаалсан Америкийн нэгдсэн улсын Yale, Английн Oxford, Өмнөд Африкийн WITS гэх сургуулиудад ингээд удирдлага манлайлал өөрчлөлтийн менежментийн чиглэлээр сурсан
Монголын залуу дэлхийн глобал лидеруудын нэг. Тэгэхээр цахим өртөө холбоог одоо та байгуулж ажилласан хүмүүсүүдийнх нэг. Тэгээ энэ зүг тэгээ та одоо энэ Bat Solution Partners гэдэг энэ өөрийнхөө амьдрал сурсан харсан юмаа цуглуулад ийм медиа дижитал шийдвэр гаргадаг хүмүүс тусалдаг ийм компани байгуулад туузын дараагаар ажиллаж байгаа. Тэгэхээр та энэ компанийнхаа юу хийдэг тухай ярьж өгөөч. А манай компани байгуулагдаад одоо 3 жил болж байна. А ерөөхдөө Монголын хэвлэл мэдээллийн салбар ялангуяа контент үйлдвэрлэл бүтээгдэхүүн хөгжүүлэлт брендинг олон нийтийн харилцаа төслийн удирдлага гэсэн яг чиглэлүүдээр илүү мэрэгчиж ажиллах юм зорилготой хүсэлтэйгээр ингээд өөрсдөө ч гэсэн энэ салбараас суралцаад ингээд ажиллаж байгаа. Энэ чиглэлээр бас багаа бүрдүүлсэн. Одоо нийтдээ бас нэг 10 гаруй хүмүүс ажиллаж байна. Одоо бид нар бас нэг охин компани байгуулад бас яг энэ медиатай холбоотой бас нэг 3-4 төсөл хэрэгжүүлэх санаатай. Ингээд бас офисээсээ өнөө маргашгүй ороод дахиад 20 орчим ажлын байр шинээр бий болгож байна л да. Тэгэхээр өдрөөс нь 30 гаруй хүнтэй нэг юм одоо стартап гэж сая хурд ярьдгаас бол одоо арай стартап одоо дуусгаад тэгээд дараагийн төвшнлөгөө орж байна. Гол санаа нь юу вэ гэхээр хэвлэл мэдээлэлтэй холбоотой холбогдож байгаа санаа маань юу гэхээр ерөөхдөө соён гэрүүлэх тал руугаа бид нар нэлээ их юм хийж байна. Одоо ингээд хуучин болвол ингээд хэвлэл мэдээлэл маань нэг цэгээс нөгөө цэг рүү л урсгалтай байлаа шүү дээ. Үндэсний телевизээр гантундаа тэгээд тэр нь одоо хэдэн мянган хүнд хүрдэг. Одоо болохоор нэг цэгээс опин лидерүүд буюу тий тухайн сегмент руу хүргээд тэр сегментүүд нь өөр өөр юм хүмүүстэй хүрдэг. Өөрөөр хэлбэл тэгээд тэр нь өөрөө буцаад эргэх холбоотой юм харилцаа бол болчих жоо. Тэгэхээр нэг бодлын гоё юм шиг мөртлөө нөгөө асар их мэдлэг мэдээлэл донд хүмүүс чинь ингээд фологтоо шингээж чадахгүй тэрнээсээ болоод буруу зүрх мэдээлэл гарах. Тэгээ одоо та өөрөө айгүй сайн мэдчихэж байгаах. Сүрэг тийм болох болохгүй скандалны мэдээлэлүүд хамгийн дөрөвд хүмүүс төрдөг. Үрхээс ан тэр хүмүүс нь итгэхэд ажил амьдралынхаа бодтой шийдвэрүүдээ гаргаад ингээд яваад байгаа та бүхэн ч яг бид бүгдээр одоо ингээд ганцхан улс төрч өлтгөө бизнес, эрүүл мэнд, боловсрал гэдэг аюу болон салбар дээр харж байна л да. Конектан. Тэгэхээр тэрийг бид нэр боломжийн хэмжээгээр яаж өөрчилж чадах юм бэ? Соён гүйгэрүүлэх чиглэлээр одоо хүмүүст мэдлэг мэдээлэл өгөхийн тулд өөрөө одоо мэдсэн чадсан зүйлээ ингээд сургаад тэрүүгээр ингээд контент үйлдвэрлэл, дамжуулалт түгээлтээр ингээд жоохон хийх хэрэгтэй байна гэдэг. Үндэсний хэмжээний ялангуяа одоо Mongolian identity гэж бид нар ярьдаг Монгол улсын Монгол үндэсний Монгол туурхтны ижилслийн асуудал одоо бид нар яг хий юм бэ монголчууд гэж те яг юу хүсэж байгаа хаашаа явах ёстой юм гэдэг асуултанд одоо хариулах хэрэгтэй байна. Яг тэрэн дээр нэг үүд эн чи өөрөө айгүй хүн сэтгэл болж байгаа байхгүй. Бид нар яг юу монгол хүн болгож байгаа юм бэ? Чэжээд илцснэр биш л дээ. Биш. Дана компани байгуулагдсан зорилго нь ерөөхдөө энэ асуултанд хариу олохын тулд гэхтээ хариултын шийдэл нь бид нар одоо амар төмөр зам мам үйлдвэр мүлдэ байрах биш. Контентээр хүмүүсийн нэг оюун санаанд чаддаг бол нэг жоохон ч гэсэн нөлөөлөх байдлаар явъя гэдэг. Тэр соёлын өөрийгөө илэрхийлэх тэр cultural identity гэж яриад нь шүү. Тэр байхгүй болохоор үндэстэн байхгүй болчиход байгаа байхгүй. Тэгэхээр энийг авч үлдэх бий болгохын тулд таны хэлснээр энэ хорвогийн бүх мэдээллийг мэдлэг болгох. Мэдээлэл болгон мэдлэг биш байгаа юм тийм. Мэдээллийг мэдлэг болгоод эн процессд н хүмүүс туслахын тулд тийм тодорхой чиглэлээр ер нь бол ингээд мэдлэгчин боловсралтын нэг хэсэг нь шүү дээ. Тийм. Боловсралгүйгээр амьдрал байх тийм өөрөхтэй биш вэ гэдгийг харуулдаг. Уг нь таны хэлснээр мэдээллийн мэдлэг болох. Гэхдээ бидний одоо хийж байгаа ажлын баг яг контент талбартай ажлын талаас нь эсрэгээр мэдлэгийг мэдээлэл болох тал руу гадна. Яг тэгвэл нөгөө шүдэн ургаагүй жоох өгч наав ээж нь хоол өгтөө ам дотроож ажиллаж жижиг юм бол халбагдаж өгдөн шүү дээ. Яг тэрнтэй адилхан болчихдог гэхдээ зүгээр нэг тийм хатуу хоол өглөөр тэрийг одоо шингээж чадахгүй те. Тэгэхээр аль болох юм энгийн мэрэгжлийн үг хэллэг жаргал баг хэрэгэлсэн болж өгвөл айгүй богнохон те. Ганц өгүүлбэр ч юм уу, тав өгүүлбэр ч юм уу. Тэгэхгүй л хуучин шиг одоо ингээл 2-3 ууз өгвөл мэдээл уншдаг хүн айд та. Тий. Бараг байхгүй болчихлоо. Хуучин бол 10-20 орчим унш цөөхөн хүмүүс уншиж ирсэн. Одоо ирж байгаа мэдээлэл ер нь өдөрт авж байгаа мэдээлэл бол би нэг Английн тарэчин 16 дугаар зуунд бүх насаараа авах мэдээллийг Англид Sunday Times гэж гардаг шүү дээ. Ийм зузаан бүтэн өдөр ялангуяа нэг ийм зузаан сонь гардаг байсан. Тэр сонин дээр байгаа бүх мэдээллээс л баг байна гэж ярьж байсан да хэдэн жилийн өмнө. Тэгэхээр бид ямар хүү хэмжээний мэдээллийн орон зайд амьдарч байна? Мэдээллийг. А тэрийг мэдлэг болгох. А мэдлэг болгосон нь буцаагаад мэдлэг болгохын тулд мэдээ болгох гэх мэтэр тийм.
ийм ажлууд хийгднэ гэдэг. Ингээ харахаар одоо боловсрал гэдэг бол одоо дөрвөн үндсэн хэсгээс бүрддэг тийм ээ. Нэг нь мэдэх, нөгөөх нь одоо юм хийх, хоёр, гурав дахь нь хүн болох өөрийгөө, дөрөв дэх нь хүнтэй хамтарч амьдрах гэж ийм дөрвөн хэсгээс бүрдэж байна шүү дээ. Тэгээ манай боловсролын систем зөвхөн мэдлэг өгөхт нь яваад байгаа. А та бүхэн өнөөдрийн яриа бол яаж хамтарч амьдрах тухай ярьлаа шүү дээ. Сая мэдээллийн тухай бага ярьсан ч. Тэгэхээр яаж хамтарч ажиллах вэ гэдэг бол хамгийн түрүүнд нөгөө тэр амьдрахад хэцүү байгаа хүмүүстэй туслахаас гэж ярьж байна тийм. Тэгээ тэр хүмүүсээс өөрөөр тэр туслах явцдаа өөрөө маш их юм сурнаа гэж ярьж байна. Тэгээ энэ утгаар нь ингээ харахаар ер нь бидэнд юу дутж байна? Юунд анхаарамаар байна нийгмээр таны бодлоо? Би нэг сонирхолтой жишээ хэлээ. Аа баруун талаас хааруултаас хийсэн судалгаа саяхан нэг жил хүрэх хугацааны юм. Тэгээд тэр Монголд яг адилхан байгаа гэж бодож байна. Яагаад хүмүүс одоо энэ асуулт байгаа тавиад байгаа хүмүүс яагаад нэг популизм гэдэг нь дэлгэрээд байгаа юм бэ? Дэлхийд яа. Нөгөө нэг айхтар Америк мөрөөдөл гэдэг бидний нөгөө хүсдэг мөрөөдөл Америкаас ахуулаад одоо тий Итали, Франц, Англи, Брексит тий одоо Монгол хүртэл ингээ баг орчод байна шүү дээ. Гэсэн чинь дээр судалгаан дээр хүмүүс одоо нөгөө юм мэдээллийн сайн хилдгийн замбраагүй чөлөөтэй урсгал дотор яг өөрийнхөө хүссэн мэдлэг авах суугаал захиалдаг болсон байна. Дээрээс нь дургуу өөрөө магадгүй мэдлэгээр мэтгэлцээгээ яалагддаг ч юм уу тий эсвэл дургуу хувь болон хувьсгалын шалтгаанаар үс ядддаг хүмүүсээс ирэх мэдээлэл урсгалаа блоклж чаддаг болсон юм байна. Тэгэнгүүт ингээд хүмүүс чинь тэрэн дээр яг хоёр параллел урсгал гэж байгаа юм л амьдрал. Нэг хэсэг нь болохоор ингээд нэг гой гой тий англи манглаас мэдээлэл авдаг ч юм уу илүү нэг эрг мэрг юмнууд авдаг тэр мэдээлэл дондаа хөглөгдөөд ингээд вакуум дор амьдраад яваад амьдрал нь болоод яваад байдаг. Нөгөө хэсэг нь болохоор тий одоо юу гэдэг шал өөр нөгөө нэг ховж ивч юм уу эсвэл жоон сөрөг бараа мэдээлэл дүнстэй нийгэм болохгүй байх болохгүй байх бид нар өнөө маргааш сүнлөө гэдэг юм дэр итгэхэд тэгсэн мөрлөөс амьдраа яваад байдаг. Тэгээ энэ хоёр чинь ингээд огтлцохгүй. Ингээд тусдаа одоо огтлцоод популизм гараад байгаа болохоос ш явандаа ингээд явах юм бол энэ очбор огтлцохгүй ингээд нэг дор бид нэр хоёр өөр юм амьдралын юутай хоёр өөр юм нийгмийн тим юутай болох тим аюул байна гэдэг байхгүй. Тэгээ судалгаан дээр Монгол ч гэсэн одоо бид нар ингээд харж байгаад ерөөхдөө тим магадлалаас аяга өндөртөө. Тэгээ яаж нэг шийдэх юм бэ гэхлээр яг нэг молэр эрдэнэгийн лекцэн дээр би бас дээр нэг сууж аахгүй манер хэлжсэн л да. Яг энийг хэлж байгаа юм л та. Нэг харанхуй мас ч юм уу те нар том ингээд нэг нийгмийн элит мэдээлэлтэй хэсэг нь байна. Би болохоор тэр хүмүүсийн ингээд доороос нь дээрээс нь араад нээшээ гараад ирээ. Жохо юм уншаа. Тэ боловсруя гэдэг. Нөгөөд нь болохоор агүй чи тэн дээр ганцаараа тэнгэр дээр байгаад чи өөрөө бууж ирээ гэгээд би буухгүй яцс дээшээ гэж лекцээр хэлчихсэн байхгүй. Тэгэхээр тэр нэг хоёр талын эгоч гэд юм уу? Эсвэл тэр барьера авч хаяад тэ хоорондоо тэр энэ зэрэгэлдээ явж байгаа багасханд бол ганцхан одоо тэр эдийн засгийн улс төр биш ингийн амьдралаас ахуулаад яг нэг нүг хэлэхэд одоо манай найзуудын дунд нийтийн тэмрээр явдаг айгуу цөөхөн. Тэгэл хаяа нэг суухаараа бүр гайхаал хүү хаа ийм гоё карт байд юм байна те дон гэл уншуулч тийм аюу амар болчих гэдэг юм уу тэд нар маань өөртөө бас яг тэр бодит амьдралаасаа яг үндэс тасарчаад байгаа байхгүй юу микрон сууж утсан автобусаар явдаг те зах дээр гарч хүнсээ цоглуулдаг лагер руу явахдаа мэдхгүй долоон бодлоо суудаг ч гэдэг юм уу ингээд энэ юунуудаа мэдрэхгүйгээр нөгөө нэг бас хэд эсвэл хөдөө малчин айл хоноо тэр амьдрал яаж явдгийг тий. Одоо бид нарыг намаа баг байхад аав энэ тэр манай дүүнэр бид нарыг хөдөө хамаатнууд руугаа гаргаад хөдөөний амьдрал үзгээд ингээд 100 бүтэн 100 жил явуулчихдаг байсан. Тэгээд одоо ойлгочихж байгаа байх аа. Ингээд амьдрд юм байгаад тэр хүмүүсийн хөдөлмөрийг үнэлж байгаа байхгүй. Яг үнэ. Дараа нь тэр микробас тэргээр яваад микробасаар тэр хүн яаж амьдэрч юу үнэлэх тэр хоёр үнэлгээ ингээд холдоод байна гэж ярьж байна тийм ээ. Сошиал медиагээл бид нар сүрчгнээлээдээ Twitter-д одоо 100 мянган хүн. Энэ хэдэн Twitter-ийн офис нь Монголыг хариуцсан байлээ л дээ. Тэгээ асуухад хэрэглэгчдийн тоо under 100 мянга буюу 100 мянгаас доошо байна. Бүртгэлтэй unique хэрэглэгчдийн тав гэж байна. За сүүлд тэр MICC шээ. Mongolian Marketing Consulting Group гээд нэг маркетинг судалгааны компани байсан орол нэг Facebook хэрэглэгчдийн тоо 1.5 сая орчим гэжсэн байхгүй юу? Тийм. Тэгвэл бид нар чинь 3 сая иргэдтэй тэрнтэй харьцуулахад энэ маань болохоор нийгмийг бас статистик хэв зөв төлөөлж чадах төөр мөн үгүй юу гэвэл бас асуудал л та тийм. Тийм, нэг хүн хэдийн кампатай шиж магадгүй тийм. Итгээл, шийдвэр гаргаад сандраач юм уу тэгээд байх шаардлага байхгүй л байхгүй тийм. Тэгвэл тэр
тэдгээр нийгмийн нөгөө опинион лидер буюу тий. Нөгөө тэдгэрийг харж шийдвэр гарах хүмүүс бас байгаа аахгүй. Өөрөөр хэлбэл нийгэм нөгөө зөв үлгэр жишээ үзүүлж зөв тал руу нь дагуулж явж хандлагын өөрчлөх үүрэг хүлээсэн хүмүүс байгаа даахгүй. Сошиал медиадэр байгаа олон дагагчтай хүмүүс яв тий. Харамсалтай нь бас тэдгээр цөөхнөн яг энэ үүргээ зөвөр одоо ашиглаж ухамсарлаж байгаа гэж би хараад байгаа байхгүй. Тийм учраас та бид тэр өнөөдөр яриа өндөр орлоготой харьцан гоо элит маягийн гэж хийж болохоор тэр хэсгийг нийгмийн мастай хооронд нь холбогдох шаардлагын тухай холбогдох холбоосууд нь хаана байж болох тухай ярилаа. Мэдээж энэ ажил бол эхлэл төгсөлгүй их ажил. Одоо сүүлийн үед Монголд энэ чиглэлээр ажиллаж байгаа юм залуучууд гарч ирж энийг ялангуяа хэвлэл мэдээллийн хэрэгсэл дээр идэвхтэй ороод шүү дээ. А ер нь хэвлэл мэдээллийн хэрэгсэл маань өөрөө энд анхаарлаа төвлөрүүлж чадахгүй байна. Тэд яг зөвхөн улс төрийн зорилгоор хөдөлж дээ, эцэгдээсийн хүсэл мөрөөдөөс хамаарат. Тэгэхээр бид нийгмийнхаан байх ёстой, шийдэх ёстой асуудлаа тэр шийдэх ёстой асуудлуудыг байгаа, шийдэх ёстой асуудлуудыг шийдэхэд оролцмоор байна гэж. Тэгээ энэ чиглэлээр таны хийж байгаа энэ бүх үйл явдлуудыг бид анхааралтай би удаа харж байгаа. Сайхан үлгэр жишээ болж байгаа арга хэмжээ. Тэгээд ч та тэр Монголын Дэлхийн эдийн засгийн форумын залуу лидер тий тэрний манай цөөхөн хэдэн залуу шүү байдаг тэрний нэг нь. За энэ бүхний цааны юу байна гэхээр манлайлагч. Яг үнэ. Манлайлагч байна гэдэг бол хүмүүсийн үзэл бодолд өөрийнхөө үлгэр жишээгээр үзүүлж чаддаг тэр хүмүүсийг хилдэг. За тийм хүмүүс олон болоход та нөлөөлж байна. Их баярлалаа. Таны ажил үнэхээр сонирхолтой би олон жил хас банкнаас мэдж байгаа. Тэгэхээр сайхан ажил хийлүүлсэн танд талархаж байна. Их баярлалаа. За баярлалаа. За хүн төлөвчтэй өнөөдөр манай дефакто нэвтрүүлгийн зочноор энэ Bat Solution Partners гэж компани тууцын дараа Монголын даавны холбооны тэргүүн ноён Ванчигийн ганц зориг оролцлоо. Их баярлалаа.